сайн байна уу? За, дискрет үтс хичээл ийм зүйл жиг болж байна. За, энэ нь их гэж байгаа бүгд тэ автомат болоо төгсгөлгүй автомат байхгүй. Товчхон судлын. За, юуны төгсгөлгүй автоматын тодорхойлтыг авч үзье. За, A, B, Q гэдэг гурван төгсгөлөг олонлогод өгдсөн байг. За, эдгээр олонлогуудаар байгуулагдсан. За, дельта, за, лямбда гэдэг функцүүдийг хувьд. За, энэ гурван төгсгөлөг олонлог тэдгээр дээр олонлогуудаар байгуулагддаг функцүүдийг нийтлэн система төгсөлөг автомат гэдэг ингэж үзэх юм байна. За, энэ автоматын хувьд бол А болон Б нар оролтын яг саналлууд. За, мөн л оролт гэж ойлгож болно. За, Б болдгийг гаралт буюу гаралтын цагаан гэдэг. За, Q гэдэг болон гэв үү дотоод төлбөрийн олон гэж ингэж нэрлэдэг. За, дельта ба лямбда функцүүдийг харагдсан шилжилтийн функц, за, лямбда функц, гаралтын функц гэж ингэж авч үздэг байна нэ. За, автоматын хувьд, за, ямар нэгэн төлөвийн тухайл Q гэдэг төлөв анхны төлөвөж сонгосон бол за, ийм төлөвийн автоматыг эхэлтэй автомат гэд. За, тухайн автоматыг S Q гэж тэмдэглэсэн. Өөрөөр хэлбэл Q төлөвөөс эхэлтэй ийм автомата гэж тэмдэглэдэг байна. За, автоматуудыг ямар байдлаар илэрхийлж болдог вэ? Өгч болдог вэ гэж. Нэгэнт дельта болоод лямбда функцүүд нь өөрөө тэр төгсгөлөг олонлог дээр тодорхойлогдсон юм учраас төгсгөлөг байв гэсэн. Тэгэхээр ийм функцүүд бид нар хүснэгтээр илэрхийлж болно. За, ийм функцүүдийг хүснэгтүүдийг автоматын функц гэж ингэж нэрлэдэг байна. За, автоматыг өөрөөр өгдөг ямар арга байна вэ гэхээр графаар илэрхийлж болдог. Үүгээр зураг хэлбэртээр илэрхийлж болдог. Тэ? За, энэ аргыг бол бид нэрлэж байгаа. Тэгэхээр шилжилтийн граф буюу шилжилтийн диаграм гэж ингэж нэрлэдэг. За, графын оройнууд гэдэг нь тодорхой төлөвүүд байна. За, тэр нэг ороогоос нөгөө ороо руу чиглэсэн. За, функцүүдийг тодорхойл дельта, лямбда гэдэг тэмдэглэж хэн байна. За, ингээд шилжилтийн диаграм хөтөл ямар ба нэгэн QE гэдэг оройн хувь дараах хоёр нөхцөл бийлдэг байх ёстой. За, нэгдүгээрт нь QE ороогоос гардаг ямар нэгэн ирэм заавал олдчих ёстой. За, тэр ирэм нь торийн ганц байх ёстой. Энэ хоёр шаардлагыг бийлүүлж явах хэрэгтэй байна. За, ингээд нэг Q1, Q2, за, Q3, Q4 гэж автомат байна. Ирэмгүүд дээр нь юу тэмдэглэдэг хэвчтэй гэхээр нөгөө оролтын болоод гаралтын цагаан толгойнууд маань тэмдэглэх ёстой. Оролтын цагаан толгойн хоёр гаралтын нь V1 байх нэ гэж. За, ингээд ийм байдлаар бид нэр явах гэхээр шилжилтийн граф байдлаар автоматыг тэмдэглэж өгч болох нэ.
За энэ хүчлэх дээр автоматуудыг үгцэн байна. За нэг А2 А3 гэдэг оролт явуулдаг. За Q1 Q2 Q3 гэдэг нь дотоод оролт руу хажилт явуулдаг юм. За V1 V2 бол гаралтын цаг. За ингэж явах гэхээр эдгээрийн төсөлтөөр дараах автоматик дараах хүчлэгтэй өгч болох нэ. За автоматын хуулалт. За S гэдэг автоматын сигма болоод лямбда гэдэг функцүүд нь А гэсэн цагаан толгойн үсгүүд дээр тодорхойлогдохоос гадна за энэ цагаан толгой бүх үгүүдийн олонлог А одтой гэдэг олонлог дээр тодорхойлогддог юм функц байг. За тухайлбал сигма гэдэг функц нь бол QEAG гэдэг утгатай S автоматик үснэх дээр өгөгдөж байна. За тэгэх юм бол дурын альфагийн хувьд за сигма QE альфа G гэдэг бол сигма дахиад сигма QG альфа за Gтэй давхар тодорхойлж болох нэ. За ингээд ийм өргөтгсөн сигма гэдэг функцийн тусламжтайгаар өргөтгсөн лямбда гэдэг функцийг мөн ялгаахгүй дараах байдлаар тодорхойлчих юм. За тэгэх юм бол S автоматын анхны төлөв Q1 байгаа үед дурын альфа уг бүрт гаралтын цагаан толгоогоос за ийм уг харгалзуулж болох юм. Тэгэхээр оролтын үгийг гаралтын үгэнд буулгаж байгаа энэ харгалзаад за S Q-ыг автоматар гүйцэтгэх автоматын буулгал гин. За энэ автоматын буулгалтыг оролтын альфа гэдэг үгэнд гаралтын омега гэдэг үүсгэж байгаа гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр автоматын буулгалтыг бид нэр хөвгөлөр дараах байдлаар тодорхойлж болно. Үгжийн хэлэл QEAG бол лямбда QEAG тэнцүү за нэг давхарлын функц юм. Мөн биш ч юм те. За автоматын буулгалт болоод гаралтын үгний тодорхойлолтоос дараах хоёр чанар мөрдөж. За нэгдүгээрт нь үгийг үгэнд хувиргаж байхдаа тэгэхээр үсгийг үсгэнд л хувиргаж байгаа. Нэг үсэг нэг л үсгээрээ гэсэн үг. Тэгэхээр үгийн урт хадгалагдана гэсэн. За хэрв альфа нэг альфа хоёр гэдэг үг залгамал байтал оролцоо тодорхойлогдсон бол гаралтын үрд нь мөн залгамал байталтай байна тодорхойлогдно гэж. За жишээг нь танд өөртөө тодруулчихаарай. За тийм хэрв автоматын оролтын цагаан толгой зөвхөн ганц тэмдэгтээс тогтж байвал түүнийг автоном автна. За өөрөөр хэлбэл ийм автоном автоматын оролтын цагаан толгойн хувьд л ерөөсөө ганцхан тэмдэгтгүй ганцхан үсгний комбинац байна. За нөгөө талаас энэ автоном автомат тийм хангалт нь өөрөө хангалттай оролт гаралтын үгтэй байна. За хэрв энэ автомат нь n тооны төлөвтэй байвал үеийн урт нь n-с хэтрэхгүй байх ёстой гэж
За энэний баталгааг та нар дэдрүүлж уншаарай. За автоном автоматын хүснэгт. За энэ тохиолдолд яг үхлээр эренгүүд дээр зөвхөн тик 1 2 гэдэг цаанд гомсгүүдийг л тэмдэглэнэ. За эренгүүд гэхлээр бид нар энэ нөгөө V-нүүдийг хэлж байгаа тийм үү? Тик 1 2 байна. За зургаар дүрслэвэл энэ байна тийм үү? За нэгээс тэгвүү тэмдэглэж байгаа. Энэ эренгүүд яах нь вэ? Тик дүгтгийг авах нь байна. Гаралтын зарамдлагыг нүдийг нь тэмдэглээд байгаа гэсэн үг. За исморфизм. S болоод T гэдэг автоматууд өгдсөн байг. Хэрэв S автоматын оролтын зарамдлага, T автоматын оролтын зарамдлага хоёр F гэдэг буулгалт. За S олондгийн гаралтын цагаанлба, T олондгийн гаралтын цагаанлба G гэдэг буулгалт. Одоо шилжилтийн утга. За гаралтын цагаанлба мөн юм баахгүй. H гэдэг буулгалтуудыг дурын A, Q, V гэдэг ийм элементүүдийн хувь энэ нөхцөлийг хангаж яадаг бол ийм буулгалтууд хангаж байдаг. Ба за бүрхэгч болголтууд байдаг бол ST автоматыг нэг болныг S автоматыг K автомат болгосон юм. Гоморфизм орчин байна гэсэн үг. За буцаага T болныг S болног руу болгосон гоморфизм орчин байгаа. За эдгэн гоморфизмууд нь харилцан нэг утгатай байвал исморфизм гэд. За эдгээр автоматуудын хоорондоо исморф автоматууд гэв. За яг энэ буулгалт дээр яг ихээр гоморфизмын тухай, исморфизмын тухай үнэ судалсан. Эргээд тэр хичээл нөхөс сэргээн санаарай гэж. За эсте за эквивалент автоматууд. За эквивалент гэдэг нь бид нар нүгдлээр юу гэж ойлгож болох вэ? Үйл явдлах нэг нэгжил автоматууд. За товчхондоо бол юу гэдэг нь оролт гаралтын яг ижил дарамтлагыг бүхий автоматуудыг үйл ялгах төлөвүүд гэж үзэж байна. Өөрөөр хэлбэл S автоматын Q альфа, за T автоматын R альфа байдаг юм. Хоёр S-т автомат хоёр R гэдэг төлөвүүд үйл ялгах төлөвүүд гэж ингэж нэрлэж байгаа юм. За S автоматын ялгаатай төлөвүүдэд өөр хоорондо үйл ялгах автомат байвал түүнийг нэгжил автомат гэв. За S автоматын дурын Q гэдэг төлөв авах T автоматаас уг төлөв үйл ялгах гэдэг нь A төлөв олддог. Буцаагаад T автоматаас R гэдэг төлөв авах S автоматаас үйл ялгах төлөв Q олддог байх үед автоматуудыг үйл ялгах автоматууд гэв. Өөрөвлөн дээр автоматууд яв. Оролтын мэдээллийг гаралтын мэдээлэл болгож хурах үр дүнгууд бол яг давхцдаг гэсэн.
За автоматуудын болон за төлөвүүдийн хоол үйл ялгах энэ харилцаа нь нэгдүгээр нь рефлексив байна. Хоёрдугаар нь симметр байна. За гуравдугаар нь транзитив байна. Тэгэхээр энэ гурван харин нөхцөл бийлдэг юм харилцааг бид нар эквивалентийн харилцаа гэдэг. За тэгэхээр ийм учраас эквивалентийн харилцаа тогтоож байгаа юм бол энэ бид нар явах хэрэг. Эквивалент ийм автоматуудаа гэж ингэж ойлгож байна. За минимал автомат гэх эквивалентийн ангиудын хувь хамгийн түгээмэл алгоритм нь бол минимал автоматик болдог энэ бодлого энэ алгоритм байна. Тэгэхээр эдгээрс хамгийн түгээмэл нь энэ миллинг алгоритм гэж. Тэгэхээр энэ юу гэж байна вэ? Төлөв нь бол N ширхэг төлөвтэй ийм алгоритм бай гэж бодож байгаа. Автомат бай. Тэгэхээр ч төлөвийг нэрж байгаа. За алгоритм алхам бүртээ Q олондгийг тодорхой ангиудад хуваадаг. Ингээд дараагийн алхам нөгөө хуваалтаа дахиад шашна хуваана гэсэн. Тэгэхээр дурын А гэдэг элементэд зөвхөн за лямбда Q а тэнцүү лямбда Q штрих А энэ адилхан бэлдгүүд Q нэг Q штрих Q Q штрих гэдэг ийм төлөвүүдийг C нэг G гэдэг ангид агуулчихна. За дараагийн асуулт нь болохоор дурын А элементэд төлөвүүдийг нэгэн зэрэг CE ангид авчих. За ингээд ангиудад ялгахсаад E дээр нэмэх нь нэгдүгээр алхам хуваалт өөрчлөгдөхгүй. Ангиудад хангалттай ангиуд хуваагаад ялгаа ялцэх үед бол энэ алгоритмыг зогсоохтой. Энэ үгдэнгийн хуваалтын эквивалент ангиуд гэж ингэж үзнэ. За ингээд өнөөдөр хичээвэгийн үед дуусгая. Баярлалаа.